Лаан зуун анхлан хийгээд мөн хэцүү хөшмөдөө ядарсан хүмүүс энэ цэгнүүд дарж үзээрэй. Хэрэв дэлхийн хөрөөний доод хэсэг. Энэ хоёр хуруураараа аваад берхий хуруураа тэнийгээд нугараарай. Энэ цэг нь хуруу чирдэг хүмүүст үр дүнтэй. За, дараагийнх нь чигчийн хурууны доод хэсэг. Энэ бас хоёр хуруугаараа дарж байгаад нугараад тэнийгээрэй. Хэцүү мөр хөшсөн үед тултаа чухал. За, гурав дахь нь эрхий хуруу дөрвөл хурууны үзүүр. Энэ бас хоёр хуруугаараа сайн дарж байгаад нугараад тэнийгээрэй. Толгой болон нүдийг амрааж өгнө. За, энэ гурван цэг дарсан дараа хамгийн сүүлд гараа сэгсээрэй. Тэгэхээр нь таны хүзүү мөр гар арвихан хөшсөн мэдэгдсэн үү? За, энэ бичвэрийг хадгалаад өдөр бүр хийж үзээрэй.